Намайг Брайан Ховард гэдэг. Би Стивен Роктах үйл ажиллагаа хариуцсан менежерээр ажилладаг. Үйл ажиллагааны менежерийн хувьд би геолог хайгуулаас эхлээд олборлолт, боловсруулалтыг эцсийн хэрэглэгчд хүргэх хүртэл бүхий л үйл ажиллагааг хариуцдаг юм а. Стивен Рок компани чулуу олборлолт, уул уурхайн үйл ажиллагаа эрхэлдэг компани юм а. Стивен Рок нь цементийн үйлдвэрлэл, бетон, барилгын салбар, далайн барилгын салбар ба гангийн үйлдвэрлэл гэсэн дөрвөн томоохон бизнесийн салбарыг материалаар хангадаг. Бид 395-ыг аваад 10 сар болж байна. 1 тон тутамд ач хачилт, ялангуяа түлшний зарцуулт болон үр ашигт байдлын хувьд гүйцэтгэл гайхалтай байгаа. Энэхүү машиныг бутлуур руу шууд ачих анхдагч олборлолтын ажилд ашигладаг. 24/7-20-оор ажилдаг ажиллагааны хүрээнд 100 тонны даацтай ачааны машиныг ачиж байна. Ийм том үйл ажиллагаа явуулж байгаа тул бид гол ханган нийлүүлэгчдээс хэрэгтэй дэмжлэг авахыг шаарддаг юм. Аль бахаар нь олон жилийн турш Стивен Рокийн гол ханган нийлүүлэгч байсан бөгөөд бидний үйл ажиллагаагаа хэвийн явуулах боломжоор хангахын тулд манай Caterpillar төхөөрөмжийг 24/7-ийн хэвийн ажиллуулах дэмжлэгээр хангаж ирсэн. Намайг Бенжамин Байрон гэдэг. Стивен Рок дэх миний байр суурь бол 2-р улирлын ажилтын ахлах удирдахч юм. Тиймээс би бүх олборлолтын олборлох хэсгийг удирддаг бөгөөд энэнд 50-150 хүртэл тонн даацын ачааны машин, 100-300 хүртэл тонны экскаватор бүгд багтдаг. 395 нь бүтээмж болон түлш зарцуулалтын хувьд бидний хүлээлтээс давсан. Бид үндсэн ажилдаа зориулагдсан Vision Zinc-ийг ашигладаг. Тэд Caterpillar машинтай холбоотой аливаа асуудлыг тодорхойлж, дараа нь үйлдвэрлэлийн багт мэдэгддэг бөгөөд бид үүнийг үйл ажиллагаанаас хасаж ажилдаг болно. 395 нь ойролцоо оврын болон жингийн машинуудтай харьцуулж үзвэл 30 литрээр баг түлш зарцуулж байна. Энэ машин бол маш найдвартай машин юм. Бид үүнийг 45 хэмийн халуунд 22 цаг ажиллуулж байгаа. Энэ машин маш хүчтэй бөгөөд одоогийн байдлаар ямар нэгэн асуудалтай тулгараагүй болно. Бидэнтэй ижил төстэй ажлын орчинтой үйлчлүүлэгчдэд 395-ыг санал болгож байна. Энэхүү машин аль ч үед товчийг нь дарахад ласдаг. Бусад ойролцоо жингийн машинуудтай харьцуулахад маш хямлттай бөгөөд өндөр бүтээмжтэй ажилладаг. Би хувьдаа энэ машиныг ажилуулдаггүй. Гэхдээ оператор залуусын саналаар бол маш найдвартай. Дисэлгээний овоолгыг маш сайн авдаг машин гэсэн. Ялангуяа тэдний ажиллах ёстой урт ээлжийн үеэр ямар ч саадгүй ажилладаг болно. Намайг Руб Чанд гэдэг бөгөөд би экскаватор ажилуулад 20 жил, Стивен Роктой хамт ажиллаад 13 жил болжээ. Би Caterpillar-ын 325, 385, 390D гэх мэт бүх машиныг ажилуулж байсан бөгөөд энэ машин нь бүгдэрнгээс нь илүү сайн, илүү хурдтай юм а. Энэхүү машины хамгийн сайн онцлог нь бол маш хүчтэй бөгөөд хурдтай байдагт оршдог. Бусад машинуудаас аюулгүй байдал талаараа ч илүү Стивен Рокийн хувьд аюулгүй байдал болон ачааны машинуудын дүүргэлт хурдан байх нь чухал. Аль бахаар нь Катын хэрэглэгчийн үнэлгээний гэрээтэй холбоотой бидний хүлээлтийг хангаж ажиллаж байгаа. Машины зогсон хугацааг хамгийн бага байлгах, ашиглалтын гүйцэтгэлийг хамгийн дээд зэргээр хангахын тулд аль бахаар нь бидэнд маш их дэмжлэг үзүүлж ажилладаг. The World Mongolia.